9 жил дамнан яригдэж өргөн хүрээний хилэлцүүлэг өрнүүлсэн хөдөлмөрийн тухай хуулийн эцсийн хилэлцүүлгийг өнөөдөр хийсэн байна. Хөдөлмөр эрхлэж байгаа хүн бүр хуулийн хамгаалалт зохицуулалтанд орж байгаа гэдгээр онцлогтой өөрчлөлтийг хуулинд тусгаж өгсөн байна. Нийгмийн суурь хуульгддаг хөдөлмөрийн бүхий л талын зохицуулалтыг хийсэн хөдөлмөрийн тухай хууль ирэх оны 1-р сараас эхлэн мөрдөгдөж эхэлнэ. Улс их хурал дангаар хууль баталдаг. Гэхдээ энэ хуулийн онцлог нь бол Улсын их хурал хууль батлахдаа ажил олгогч, үйлдвэрчний хэвлэл, худалдаа аж үйлдвэрийн танхим, засгийн газар санал нийлсэн, тал талаас харилцсан буулт хийж зөвшөлдсөн баримтчгийг бид нар хөдөлмөрийн хууль болгож баталж байгаа маа. Өөрөөр хэлбэл зөвшөллийн баримтчгийг гэдэг нэг дурсах тэмдэглэмээр байна. Хоёрдугаарт хөдөлмөрийн хууль 1999 онд батлагдсанаас хойш одоо жоохон засвар орсон болохоос биш том өөрчлөлтүүд гараагүй. Энэ хуулиар бол бид нэлээд тийм зарчмын өөрчлөлтүүд хийж байна гэж ойлгож байгаа. Нэгдүгээрт юуны өмнө энэ хуулиар Монгол улсад хөдөлмөр эрхэлж байгаа хүн бүхэн хөдөлмөрийн хуулийн хамгаалтанд тодорхой хэмжээнд орж байгаа. Хуучин бол хөдөлмөрийн хуулиар хөдөлмөрийн гэрээнд бичгээр байгуулагдсан хүмүүс үйлчлэж сонслогтойс байхгүй. Одоо бол тэр гэрээ байгуулна уу байгуулаагүй юу, бичгээр үгүй юу, тэр бол одоо дараагийн асуудал. Хамгийн гол ажил хийж гэнэ үү, хөдөлмөр эрхэлж гэнэ үү, хөдөлмөрийн харилцаанд орсон уугүй юу гэдэг нь гол асуудал болж байгаа юм. Тэгэхгүй бол өмнө нөгөө хүнийг гэрээгүй ажил хийлгчээд оо та нөгөө гэрээгүй юм чинь та хөдөлмөрийн хуулийн хамгаалтанд орохгүй штэ гэдээ хохирох тохиолдлууд байсан. Нэг талаас, нөгөө талаас цоо шинээр 99 оноос хойш цоо шин бий болсон олон үзэгдлүүдийг, олон хөдөлмөрийн харилцааг энэ хууль нэмж тусгаж байгаа юм. Шин зайнаас ажиллах, хагас цагаар ажиллах, цагаар ажиллах асуудлууд, нөгөө уртын хэлжээр үе одоо нөгөө уул уурхайн салбар ротацаар тийм ээ, жасаагаар ажиллах асуудлууд орж байгаа. Нөгөө хөдөлмөрийн гурвалсан харилцаа гэдэг нөгөө хөдөлмөрийн зуучлагчаар дамжуулж ажилтаа болсон хүмүүсийн асуудал энэ цоо шинээр орж байгаа. За мэдээгээ бид орчуулагч редактор Алтан Гэрлийн бэлтгэл